За тайлбар ирээд юм аваад явж гин. Амар хүүтэн байна. Даарч гин. Ээжийг сайн гэртэн үлдээчээд би гараа явж байна. Самена та. Оо ийшээ нэг юмд явах гал газартаа очиж уулзах гад. Ээж цай хоол ундыг хийж өгөөд ажиллаа. Одоо би нөгөө асрамжийн газар руу явах гэж байна. Тэгээд энэ дээр тий ээж байгаа гэжтэй. Тэгээд интернетээс нэг хэдэн газар судалж агаад холбогдсон хэмжээний төвийг би сонгосон байгаа. Тэгээд удахгүй тусламжийн бараанууд маань ирэх болохоор тэрнээсээ урьдчилан тасрамжийн газартаа уулзъя гэж бодсон. Тэгээд өнөөдөр өнөрөөгч тэгээд цаг тохирсон. Өнөрөөгч маань болохоор өөрөө 24-өөс 20 насны билүүдэд тийм 20 гаруй хүүхдийг авч асарч хамгаалж байт юм билээ. Яг хуваараа тэгээд бүр ханы материалд байралтай ийм асрамжийн төв юм билээ. Тэгээд одоо тэр газартаа гацч танилцъя. Бас хүүхдүүдэд харъя. Ачаагаа ирэхэд газраа бэлэн байлгая гэж бодоод. Нэг хөргөн жижигхэн компьютерийн лаборатори байна. Хөргөн жижигхэн көшөгүүдийг хараа. Хөөрхий дөө. За ингээд хүн хүнийхаараа бүх энэ сойд, саван юмнууд нь ингээд тусдаа байралт юм байна. Хаста маш шимэгцэлцтэй. Үнэхээр хаста суур хүмүүжлэг бол амар сайн болгодог газар байна. Зохион байгуулалт сайтай. Хичээлээ бэлтэж байгаа юм уу? Уншиж байгаа юм уу? Санаад уншиж төгчдөггүй? Уншигч хөхнээс ямар мундаг юм. За эндээс мундаг. Нэ. Хаяа. Хүүгийн. Ханд. Манай асрамжийн газар маань гадаа ийм гоё олгоо засжээ хүүхдүүдэд зориулаад тэгээд удахгүй бас шинэ жилээ тэмдэглэнэ гэд хүүхдүүд маань бөөн баяр байна. За ингээд асрамжийн газартаагаа уулзаад гараад ирлээ. Тэгээд нэрдэм төвгээд энэ газрын захирал өнөрөөгчтэйгээ уулзаад ярилцлаа. Тэгээд уулзаад ярилцахад бол үнэхээр сайхан байлаа. Үнэхээр сайхан сэтгэлтэй хичээн. Маш олон зүйлийг хийж бүтээсэн байна хүүхдүүдийн төлөө. Тэгээ мундаг хүүхдүүд бас зөндөө олон байд юм байна. Одоо яран ачаагаа ирэх үлдлээ. Тэгээд ачаа маань ирэхээр хүүхдүүдтэйгээс танилцсан. Өнөөдөр ажлын өдөр болохоор хүүхдүүд маань бүгд хичээл сургуультаа явцсан байна. Яг ганц нэг хүүхд л байж таарлаа. Тэгээд дараа эрэхтэй амралтын өдрийг тохиолдуулж ирээд тэг хүүхдүүдтэйгээс уулзгаалнаа. За тайлбар ирээд юм аваад явж гин. Амар хүүтэн байна. Даарч гин. Тэгээ яг жоохон айгүй ажил болт юм байна. Бас би нөгөө анх удаа ингэж явуулж үзэж байгаа болохоор гайл бүрдүүлэлт тэгээд нэлээд юм болт юм байна. Бас 1-2 хонлоо. Одоо тэгээ ямар ч хэлсэн хүүхдүүдтэй юм авчиж өгье доо. Чи биш тий. Яна сайн уу? Чи хэдэн настай лээ? Оо тий 3 настай тий. Яа. Чамд хувцс нь гоё байсан уу? Оо хувцс нь гоё байсан гэж үзүүлээд байна шүү дээ. Амар хөөрхий юм. Тий сайн уу гээ. Хөөрхий юм бэ чи намайг дагаад яваад тах. Ингээд тоглоомнууд байна. Ийм гоё шин цүнхнүүд бас байсан. Дотроо уснээс автагаа. Хүмүүс маань нэлээд их шин юмнууд явуулсан. Яа, Михаил юм гоё тоглоомтой болсон. Ингээд сурн заяа. Хараач өгсөн шүү заяа. Яа. За энэ бэлгийг өгсөн хүн эзнээ олсон шүү. Шүртээ алдсан уу? Өөр юу вэ наад дотор нь? Гоё юм байна уу?
байна уу? За ямар гоё юм те. Чамд зөвхөн таалагдчихэж байна уу? За сайн байцгаана уу? Одоо элийн нэгт Монгол ахын дүүс та бүхэндээ өнөөдөр манай төвийн хүүхдүүдэд зориулж явуулсан та бүхний хандив хүлээж аваад маш их баяртай байна. Манайх хүүхд хамгааллын чиглэлээр 13 дахь жил, одоо 14 дахь жил рүүгээ орж үйл ажиллагаа явуулж байгаа ийм төрийн бус байгууллага байгаа юм. Манайх нодлон 18 оны 6 сарын 19-нд төрөлхийн төлөвийн сонсголгүй хүүхдийг айд чих хамар хоолой эмнэлэгт үзүүлээд ингээд шинжилгээ явсны үр дүнд энэ хүүхд маань одоо чихний угаасаа юм хүлээж авч сонсохгүй учраас тархины ясаар сонсох одоо тийм дунгын ясан сулгацын дамжуулалт гэдэг хаалганд орж болох юм байна гэдэг үгнээс нэг хүүхд хаалганд орсон. Одоо хэвийн сонсоод одоо бүр орчинтойгоо хүнтэй ярьдаг болцсон байгаа. Энэ хаалганд орсон хүүхд маань энэ аахгүй юу? За. Жоохон сони ярьж байгаа нь одоо нөгөө хүн чинь сонсгол алдагдахаар ерөөсөө шууд хэл яриатай холбоотой ярьж чаддгүй юм байна шүү дээ. За. Тэгээ одоо ингээ бүх юмыг шинээр ярьж сурч байгаа вэ? Сандар ширээ нөгөө хүний хүүсийн ялгаа эдрийг одоо сурч байгаа. Яг хэлд орж байгаа болж байна тийм. Охин маам уу, эрэгтэй хүний чи хүү маам уу гэж ярьдаг. Зөв. Манай нөхрийг аваа чинь энэ маань тэгэл хөрхий. Энэ манайхаас 7 настай нэг авьяастай хүү байгаа. Хийл хөгжмөр хичээлж байгаа. Тооцохоор яг нэг жил 5-6 сарын л хугацаа байна. Энэ хүүхд хичээлээд эхэлсэн хугацаа нь ерөөсөө. Тэгэхэд энэ хооронд гаргасан амжилтууд нь ихээр нийслэлийн засаг даргын нэрмжит одоо тийм олон улсын уралдаан байдгийн 2 жил нэг зохиогддог. Тэрнээс тусгай байр эзэлсэн. Энэ хүмүүс маань их амжилт гаргаад нодлон Америк явсан. За Америк явах гэж их хөвгтэй нийт тийм болсон битэр чинь. Тэр маань энд орж ирээ сандал дээр суучдаг. Нөгөө Америк гэхэр хүрхэн амт нэг автобусын цугаал нэг буудлын явчихна гэж байгаа шүү. Одоо хоёул эзэн явах юм бэ? Тэр Америк руу чигээ суугаад идэг. Би болохоор толгойд бүр нөгөө окси пилет зардал бодогдоо юу шаналцсан амтнаа бүгд энэ чинь хавцж байгаа. Тэгжсэн чи ерөнхийлөгч чинь тамаа газраас ярьж байна. Танад утсан баяр гэж хүүхд байдгүй гэсэн чинь хамгийн нийтэнтэй би байж л байна, энд сууж л байна гэх нөгөө мөнгөө л бодоод байгаа шүү дээ. Би чи хүүхдийнхээ явах зардлаа тэгсэн чи арай нэг алтан бичгийн тэнд өгөө яваад байсан. Би нөгөө ингээд туслаад дэмжиж өгөөш та нар ийм авьяастай хүүхдээ улсын орныхоо нэрийг гаргаж байна. Тэр үед асрам чаламжийн төвөөс гарч чинь энэ хүүхд чинь дэмжиж өгөөч яваадсан бичиг маань ерөнхийлөгч чинь тамаа газар очиж. Тэгээ нодлоо онгоцны зардлынхаа 3 сая төгрөг заалгуулаад битэр чи ингээд яваад бас би хүүхдээ бас хүүхдтэй баярлжлээ л бас Монгол улсынхаа нэрийг гаргаад тэнд очив те 7 настай хүүхд чинь ингээ хүний нодлмол 6-тай явсан гэсэн үг шүү дээ. Гэхдээ энэ жил бас нөгөө олон улсын наадмаасаа 3 дуураар эзэлсэн. Тэгээ эзлэхээр яа гэхээр нөгөө Нью-Йоркд байдаг юм бэ одоо би очиж үзээгүй тэр Карнеги хоол тайз одоо алдартай театр байт юм уу. Тэн дээр гарч нөгөө баталж одоо би үнэхээр 3 дуураар авахар хүн шүү тэгээ батлаад тэгээ тийм олон улсын батламж өгдөг юм байлээ. Тэгээ миний гол зорилго нэг хүүхэд ч гэсэн бас авьяас чадвараа нэгээ хөгжөөд хоолоо олж идэх замаал сонгочул гэж бодоод. Тэгээ энэ хүүхэд маань одоо ингээд тэмцээ 3 дугаар арт орсон гэсэн хариулсан одоо удахгүй урилга мөрлөг ингээд бүгд ороод ирнэ. Одоо юм хизээгээр явахаар одоо ер нь 1 сарын 10-аас хойш. Яг би 2 сарын 15-16-нд тэр нөгөө юунууд дээр нэг хойрууд нь тавигдсан тэр гараад ирсэн байлаа манай хүүхдийн тоглох цаг минуттайгаа. Тэгэхээр удахгүй л юм биш үү? Тэр 1 сар гараад идэж одоо бараг нэг 2-3 цагийн дараа. Тэгээ яг бас ингээд хүүхдээ харахаар энэ хэд маань шинэ жил болоо хөөрч гин хүмүүс ингээд сайхан сэтгэлтэй болсод бэлэг өгөө явуулаа хөөрч гин энэ болгонд хөөрөл хөгжөөд идэг. Миний арт ч одоо бараг хүүхдээ яаж Америк явуулна яаж аав ээжтэй хүүхдүүдээс дутхгүй нэгээ явуулаад бас те нүүр хагараад дэлхийн тайзаа мэдрээ гэдэг чи одоо ингээд улсаа мандуулаад ирэх бол гээл одоо бас санаа зовоо сууж гин. Тэгээ энэ дээр бас болцоотой бол та бүхэн бүгд одоо туслаарай, дэмжээрэй энэ хүүг гэж хүсгээр байна та бүхнээсээ. За тийм нэр энэхүү влогийг үзэж байгаа хүмүүст бас юка нэрээ уриалъя. Хэдлээ ийм мундаг хүүхдээ нийлээд одоо нөө туслыг хураавал далаа гэж тий. Боломжоор баг багаарч хамаагүй одоо миний доор гарч байгаа энэ төвийн маань та нар дансруу боломжоор хийгээрэй. Тэгээд замын зардалт нь жоохон ч гэсэн хэдлээ нэмэр болёо. За тусламжийн бараануудаа хүлээгээд авсан байгаа. Тэгээд өчигдөр асрамжийн газрын хүүхдүүдэд очиод бүх тусламжийнхнуудаа өгсөн. Тэгээд хамгийн гоё нэрээ тэнд 3-аас
22 насны бүх хүүхдүүд байгаа болохоор тусламжинд ирсэн бүх хувцснууд маань бүх тоглоомнууд маань эзэнтэй болсон. Тэгээ хүүхдүүд минь бүр маш их баярлсан. Нэг юм 2 хөрхи ихэр охин сая 2019 онд мэдлсэн байлээ. Тэгээд хоёлоо одоо 10 сар гарантай. Тэгээд имээтэйгээ байдаг юм 2 охин дээр одоо ээж дээр орох гээд байж байна. Тэгээд тусламжийн зүйлсд маань хамгийн гол нь памперснууд ирсэн. Сиднейгээс бид хоёр юм памперс явуулсан, бас юм нэраа хүүхдийн юм суудаг юм дүүжин орч гэх юм уу. Тиймэрхүү тоглоомнууд явуулсан. Тэгэхээр бид тэр асрамжийн газарт маань угаасаа тиймэрхүү нятлах нэраа хүүхдүүд байхгүй дандаа 3-4-өөс дээш насны хүүхдүүд байгаа болохоор тэр тоглоом юмнууд минь салгаж аваад одоо энэ 2 ихэр охиндоо өгьегээд аваад үлдсэн юм аа. Тэгээд одоо тэр 2 ихэр рүү орох гэж байна. Тэгээд юу ирсэн юм би та нарт харуулъя. За ийм хөөрх юм ор дүүжин ор гэх юм уу? Бас юм 2 памперснууд ирсэн, хагисын памперснууд ирсэн. Тэгээд ийм бүрхэн тоглоомнууд, энэ өвчнүүд, энэ 6 сараас дээш сартаа хүүхдээ уудаг ийм цоо шин угаж тоглоом. Тэгээд ийм дээлнүүд, ийм олон гоё гоё юм ирсэн. Тэгээд нэраа хүүхдийн юмнуудыг бид төр бүгдийг хуваагаад авцгаа одоо. Ээж бид хоёр сая 2 ихэртээ ороод юмнуудыг нөхчлөө. Тэгээ 2 ихэр маань унтаж байна. Тэгээд бас жаахан хүүхдүүд болохоор гэрт нь ороод бичлэг хийгээд төрсийг харуулъя гэж бодсонгүй. Тийм учраас бичлэг энэ төр хийгээгүй шүү. Та нар минь ойлгоорой. Тэгээд ямар ч хэлсэн бүх юмнуудаа өгцөн. Бүх юмнууд маань таарлаа тий. Тэгээд бөөн баяр. Памперс мамперсанд бол бүр амар их баярлалаа. Тэгээ ерөн 22 хүүхдүүд угаасаа памперс тэгээд өгч сүү тий. Тийм юмнууд л бол ойр үед маш их тулгамдсан асуудал байгаа. Хэцүү байна гэж штэ тий. Памперс сүү хоёр нь. Тий. 22 хүүхд. Хэмээн тэтгэврт тэгэл орлого байхгүй болохоор хөрх. Хэмээн тэтгэвэр тэгээд 2 жоох нь одоо 10 сартай. Тэгээд нэг тийм 2 хүүхдтэй наа. Тэгээ яг тэр энэ 2 хүүхдийн тухай дэлгэрэнгүй мэдээлэл авах бол одоо миний Юкан Темка маань таад бичээрэй. Яг олон цацагдах бичлэгэн дээр болохоор бид хоёр гэрээ хаягч юм уу, утасны дугаар ямарваа нэгэн мэдээлэл өгөхгүй байгаа шүү. Ойлгоорой.